дуулаа. Аавн гэж итгэдэг юм баг та. Let's start that. 모르다 먹었어. Wanna try again? 세면에. Баяртай энэ бас дэжгүүл байд юм байна. Түрүүнээс хүн дарамтлаад Америк хэлсэн. Яа. Хэдэн цагт гарлаа гэрээс 3 цагт гэрээс гарсан. Одоо 7 цаг. 4 цаг юу ийсэн? Хоол идсэн ингээл хамуурн дээр ирлээ баг. Тэгээд дөрөвний Бодсон мороо. тэгтээ сүм дээр энэ ганцаарах нь очиж мөрөгсөн. Яа, тэгээс өөртөө орё гэж одоо ингэ надруу мөрөсөө. Тэр чи угаасаа Монголд байдаг тиймэрхүү юм бодож. Аа, Монгол тийм том байд юм. Чи хэрвээ. Hello guys. Hello. Алло. Ула. Ой. Онсоор өдрөөч мэдхгүй явчих. Тэгээд манай хичээл 6 сарын 23-нд амарна. Тэгээд хичээлийнхаа яаж байгаагаар яаж хийж байгаа эхний жилдээ ажиллахгүй нэг бүтэн тэтгэлэгтэй тэтгэлэг авд юм уу гэж бодож байгаа. Ингээд өөр сургуулиудад өгөөл байлаа л да. Том даваагаад авцсан. Одоо ингээд эцсийн хариу нь бас 6 сарын 20-нд нэр гарна. Тэгээ хэрэг тухайн үед ингээд хариу нь гарчвал тийш яванда. Камерын санс би хэдтэй юм шиг харагч байна. Метр. Таалта. Яасан сайхан далзгамаар өдрөө. Дөнгөж сая хүмүүсээ ажиллагчид одоо дотор байрлалгаа явж байна. Харж байна уу? Зөхгүй нэг тах хүмүүс. Яагаад зөхгүй байгаа? Муу харагдаад байгаа юм. Яг өнөөдрийн байдлаар яг 5 сарын 20-нд болж энэ 6 сар болоход хэдхэн хоног дут байна. Тэгээ хариу гарахад дахиад 1 сар дут байна. Тэгээ яг нэг иймэрхүү байдалтай байна да. Дөнгөж одоо юу гэдэг Instagram, Facebook гэдгээр устгаад яг хичээлдээ анхаарлаа хандуулж эхэлж байна. Тэгэхгүй бол амар сатараад байсан. Ер нь өөрөө итгэх итгэл маань амар буурсан байсан. Тэгээ юм яагаад одоо ерөнхийдөө бол амар өөртөө итгэлтэй айгу жаргалтайгаад хажуугаар нь насгал хийж байгаа болохоор Oh, you did it! Би нөгөөний яриад байсан сургуультай режектлүүлсэн. Яг тэнцчих авах гэж бодсон, режектлүүлсэн. Өвдгөө тэргээл. За юу ч гэсэн манай надад ингээ цаанаасаа ингээд миний хөшөөн чи нана байл гэдэг юм шиг байна. Тэгээд өөрөөдөө айгу мотивац авлаа. Одоо хэрэггүй хүмүүс арсуулгад цагаа эрс багсгаад яг энэ нэг болчихгүй байгаа тэрхэн дээрээ тулж ажиллахаар шийдсэн. Одоо нэг тийм бохир заван хүрээллээс өөрийгөө холдуулахаар шийдсэн. Тэгээд өөрчлөлтийг орё бас. Өндөр байна. Тэр чинээгээрээ чи амархан бид амар ажил олж чадна. Муу юм тийм доод зиндааг хэрэг могод
доод төвшний өөрсдийнхөө төвшөнд татсан хүмүүсээс хол байлгаж чадахыг бэйгүү ойлгосон. Тэгэж байгаа. Би шилээ зөхгүй бол хараа гоё ярьж чадахгүй. Хоёрт өөрийнхөө хийх байгаа зүйлийг бусад хүмүүсээс ер нь асуух айгүй дэм юм бэлээ. Бусад хүмүүсээс асууж байна гэдэг чинь чи өөрийнхөө толгойд өөрийнхөө хүсэл тэмүүлэлт үнэнч биш байна гэж байгаа юм болов уу гэж би ерөөхдөө бол өөрийнхөө өнцгөөс дүгнсэн. Тэгээд хаяхнаас өөрийгөө ганцаараа байж чаддгүй юм байна. Одоо юу гэдэг ганцаараа байхаас айдаг, ганцаарлаас айдаг. Залруулга ганцаараа байж амьдрч болж чадна. Унтахтаа айж байхгүй. Гэхдээ яг ингээд хүнтэй харьцахгүй юм уу тийм үед заавал ингээд affection анхаарал гэж шаардаад ингээд амар ингээд тийм attention seeker юм уу тийм юм шиг байна. Окей. Буцаад юм уу тэрийг мэдэж аваад одоо айгүйх одоо ганцаараа байх гэж айгүй хичээж байгаа.